Сайхан жиглийн автодамын бүтээн байгуулалтын ажил 6-р сарын 20-нд дуусаж, ашиглалтанд орох боломжтой гэж салбарын сайд мэдгдсэн. За, ашиглалтын шаардлага хангахгүй эвдэрсэн зам дээр олон жолоочноор эд хөрөнгөөрө хохирч байгаа учраас шүүхэд нэхэмжлэл гаргахаа мэдгдээд байна. За, одоогийн байдлаараа коронавирустай холбоотойгоор дус самын 2-4-р хэсэгт ажиллах компани нь манай улсад ирж чадахгүй улмаас хүндрэл учирсан байна. Дахны замын асуудал бол дан ганц зам тээврийн сайдын байтугай засгийн газрын нэр хүндийг өгөөсөж чадах нэг том шалтгаан болсоор байна. 11-р сард ашиглалтанд орно гэж 7-р сараас эхлэн замыг нь хуулж авсан ч эцэст нь өнөөдөр тендерт ялсан компани асуудлаас үүдэн тус замыг заасан хугацаанда барьж чадаагүй нь иргэдэд оноо алдаж эхэлсэн. Нарийн төлөвлөгөө хийлгүйгээр шууд хуучин замаа хуулсан нь иргэдэд хүндрэл учруулж амнаас эрүүл мэндийн эд хөрөнгөөрөө хохирох өндөр эрсдлийг бий болгож байна. 12 сарын сүүл 1 сар ихээр бол гүйцэтгэгч компаниудтай уулзаад тэгээд гэрээгээ дүгнсэн. Тэгээд дээрэс нь төлөвлөгөөнүүдээ гаргасан. Төлөвлөгөөнүүдээ гарахтай ганцхан гүйцэтгэгч компани биш, туслан гүйцэтгэгч компаниуд. За, дээр нь бол одоо хяналтын одоо үүргийг гүйцэтгэж байгаа эндхийн компани төслийн нэгжүүдтэйгээ нийлж байгаа. Төслийн нэгжин одоо энэ чинь хяналтын инженерүүд бас байгаа шүү дээ. Нийлж байгаа төлөвлөгөө гаргасан. Өдөр өдрийнхөө төлөвлөгөө гаргаад 6 сарын 15-оос 20-ны хооронд ерөнхийдөө бол төлөвлөгөөндөө багтах юм байна гэдэг үзүүлэлтүүдийг хэд хэдэн компани, 3 компани бол гараж өгсөн. 2-4-дэр ажиллаж байгаа компани бол ирээгүй. Яа, тэгээд дараа нь 2 сард ирнэ гэж яагаад тэгээд энэ коронавирустай холбоотойгоор онцгой нөхцөлөд үсчлээ гэдэг ирээгүй байгаа. Дахны зам бол олон улсын чанартай автозам, хойд төрштэй хилдэг учраас Орос, Албаны улсын автозамын импорт, экспорт нь үүнд хамаарна. Гэтлийн 6-р сарда багтаж ашиглалтанд оруулж чадахгүй бол бүтэн 1 жил шорон замаар тээвэр хийх юм. Тус самыг Азийн хөгжлийн банк, Европын сэргийн босолт хөгжлийн банкны санхүүжилтэр барьхаа шийдвэрлсэн 4 игний бүхий тус самыг 5 компани барьна. Энэ дахны зам дээрээс одоо зам тээврийн хувьныхаа авилга аваад тэгээд санхүүжилтийн эдцэн юм шиг буруу мэдээлэл яваад байгаа. Энэ санхүүжилтийн асуудал Азийн хөгжлийн банк шууд өөрийнхөө мэдээлэлд авсан явж байгаа. Азийн хөгжлийн банк төслийн нэгжээрээ дамжуулаад гүйцэтгэлийн шалгаж байгаа. Төслийн нэг зөвлөх компани 2 гүйцэтгэлийн гаргаж өгөөд гарсан гүйцэтгэлийн дагуу Азийн хөгжлийн банк тухайн компани дансанд мөнгө шилжүүлж байгаа учраас бид нэр энэ Азийн хөгжлийн банкар санхүүжиж байгаа энэ төслийн санхүүжилтийн мөнгийг захиран зарцуулах. Иш тийшин шилжүүлэх цоцлох эрх бол байхгүй. Хэдийгээр дахны зам тээвэр хийж байгаад автомашин эвдэрсэн гэдэг тогтоох боломжгүй гэлээ хуулийн байгууллагад нэхэмжлэл гарах бүр эрхтэй. Гэвч энэ тохиолдолд хууль хилтийн байгууллага тэр бүр иргэдийн талд шийдвэр гаргаж чаддгүй. Нэг хүн хохирол нөхөн төлөөлөх гэсэн шийдвэр гарчих юм бол ар араасаа олон зуун иргэд нэхэмжлэл гарах учраас төсөв дийлэхгүй гэдэг шалтгаан гарч ирдэг байна. Хэрвээ эрх зүйн төр нь өндөр хөгжсөн улс орн бол иргэдийн нэхэмжлэлийг хүлээн авч хохирлыг нь багдуулна. Харин манад дараа нь гарах зардлаас зайлсхийж иргэдийн эрүүл мэндийн хөрөнгө хохиролд оролцох юм. Засгийн газар улсын онцгой комиссийн шийдвэрийн дагуу